Инээмсэглэл бол танаас цацарч байгаа хамгийн тод гэрэл. Таны инээмсэглэл хэн бүхэнд аз жаргал түгээж, эерэг энергийг дамжуулж байдаг. Эерэг үйлдлээрээ эрүүл нийгмийг бүтээх нь бид өөрсдийнхөө болон хойч үедээ аз жаргалтай амьдрах орчныг бүрдүүлж байгаа хэрэг. Бие бие рүүгээ дулаахан харж, талархаж, бусдыг хүндэтгэж байгаа нь зөв хандлага юм. Зогс. Та бусдын асаасан гэрлийг унтрааж байна. Хүмүүс бидний бодлогогүй хийсэн үйлдлүүд нийгмийг бүхэлд нь харанхуй болгох аюултай. Сонголт таны гарт. Бусдад инээмсэглэл бэлэглэж гэрэл асаая.